Намайг Төмөрбаатар гэдгээ. Уул уурхаан салбарт 20 жил ажиллаж байна. За манай компани хувьд ган илч гэд 25 жилийн үйл ажиллагаатай дулааны компани байгаа. Тухайн компани уурхаан даргаар ажилд юм аа би. Дундгов аймгийн төвийн нийт халаалтын 60-70% манай компани хариуцдаг. Хөдөө орон нутагт 6 сум давхар хариуцдаг байгаа. Дулааны чиглэлээр. Уул уурхайн салбарын хувьд бол хамгийн гол юм бол тоног төхөөрөмж байдаг. Техник байдаг. Баталгаатай, найдвартай байж ич бидний ажил тасралтгүй найдвартай явдаг юм байгаа. Үүн дотроос кат гэж найдвартай ажилдаг. Юугаараа найдвартай байдаг вэ гэхээр өвдрөл гэмтэл багтай дараа гол онцлогтой байдаг юм аа. Яагаад GSM моделийг би сонгосон авсан бэ гэхээр нэгдүгээр найдвартай кат. Хоёр дахь юм бол GSM модель маань энгийн бөгөөд түлш зарцуулалт багтайгаараа онцлогтой. За хэдүүлээ буцгах уу? Манай байгууллага Warla World компаниас 3 XG хөтлөж авсан. Катин техник бол найдвартай байдаг. Ямар ч үед, ямар ч нөхцөл, энэ карьерийн нөхцөл одоо өнөөдөр одоогийн байдлаар бол 35 орчим градус зааж байгаа бах. Хүүтэн, халуун, ямар ч нөхцөл найдвартай, баталгаатай ажилдгаараа онцлогтой, давуу талтай. Дотор салон 5 тухул барьж байгаа оператортой 5 тухтай найдвартай байдгаа. Үүгээрээ юу хэлэх гээд байна уу гэхээр ганцхан техник болон бишээ, дотор нь ажиллаж байгаа хүн ядаргаа багтай 5 тухтай байж байгаа ажлын бүтээмж бас тодорхой хэмжээгээр нэмэгддэгээ, сайжирддаг. За катиг нэг гүгээр илэрхийлэх юм бол Caterpillar бол чанар юм а. Орчин цагийн уул уурхай үүсч өгдсөний 100 жилийн ойн баярын мэндийг ган илч компани зүгээс нийт уурхайчдаа баярын мэнд хүргэж байна. Warla World Mongolia.